Улсын засгийн газрын мөрийн хөтөлбөр шиг төр за төсвийн тодорхойлолт шиг төр одоо томоохон мега төслүүдийг урагшлуулах асуудал яригдж байна. Тухайлбал одоо төсөв тодорхойлж байгаа гол шалтгаан нь бол 14 мега төслүүд төслийг бол урагшуулнаа. За 120 их найдтай өргөний санхүүжилт бас яригдж байгаа шүү гэв. Ер нь энэ томоохон төслүүдийг ер нь урагшлуулах нь хөгжлийн одоо зүг гарц гэдэгтэй таны хувьд санал нэгдэж байгаа юу? Мэдээж альва улс орны хөгжлийн хурдыг бол эдийн засгийн багтаамж тэлжвэж улс орн хөгжин шүү дээ. Тэгэхээр эдийн засгийн багтаамжийг тэлхийн тулд яах вэ гэхээр ялцчихгүй одоо томоохон төслүүд бол маш чухал. За одоо хүртэл бид явуулж байгаа бодлого маань мэдээж одоо томоохон төслүүдийн тэзүү, зураг төсөл одоо бэлтгэл ажлуудын бол хангаж байсан. За одоо яг одоо улс төрийн хувьд бол 3 нам хамтарсан засгийн газар байгуулж яг энэ хөгжлийн төлөө зориг гаргаж хамтдаа энэ томоохон төслүүдийг хөдөлгөё гэдэг ийм зорилгыг ерөөсөөд оюун эрдэнэ танилцуулсан. За засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт дурдсан байгаа 149 нэр төрлийн томоохон төсөл байгаа гэдэг. Төсөл арга хэмжээ ажлууд. За эдгээрийг бол мэдээж засгийн газар дангаараа бүхнийг төсвийн мөнгөөр хийж угаасаа амжихгүй. Ийм учраас олон нийт хувийн хөвшил, гадаад их хөрөнгө оруулалт зэрэг хамтын хүчээр энэхүү одоо төслүүдийг хэрэгжүүлнэ гэдгийг бол танилцууллаа. За ямар ч хэлсэн бид нар одоо энэ хамтарсан засгийн газрын оруулж ирсэн төсвийн тодтгалыг за дагсан хуйлуудыг бол яг одоо хилэлцэж байна. За мөн түмжлэн хуулийн хугацаагаар 9 сарын 1-ээр одоо эх оны төсвийг бас өргөн барих юм хуультай байгаа. Тэгэхээр үүн дээр ч гэсэн улсын их хурл ямар ч хэлсэн одоо оруулж ирж байгаа төслийг хилэлцээд батлаад тэгээ хамтдаа энэ хөгжлийн төлөх төсөл хөрөнгө оруулалтуудыг явуулахын зүйтэй гэж үзэж байна. Баярлалаа.